За. Энэ улсын хурлын гишүүд маань энэ гэртээ сууж ажиллаа хийлгүү танхимдаа ирж суралдмаар байна. Энэ улсын хурлын нөгөө бүрэн эрхч яагаад ингэж хязгаарлагдаад талдаад байгаа юм бэ? Улаанбаатарын чахан ингэж сонгогчтойгоо очиод уулзаад очиод ажиллаж болж байна. Хөдөө орон нутгийн гишүүд бас хөдөө орон нутгаас очиж ажилламаар байна. Энэ улсын хурл мишаа засгийн газар улсын онцгой комиссийн энэ шийдвэрүүд амжилт хэрхэн хэрэгжиж байгаа зарим үйлчлэл, зарим ажиллагаан дээр нь туслах, зарим дээр нь хэрэгжилтэнд нь хяналт тавих байдлаар ажилламаар байна. Жишээлбэл энэ Жэнхбаяр зөвлөх тусгай үүрэг гүйцэтгэгч гэдэг ингээд томилогдсон байна гэдэг чинь. Тэгэхээр ийм тусгай үүрэг гүйцэтгэгч болж очиж тойрогтой ажиллаж болох уу гэдэг ийм асуулт байна. Улсын онцгой комисс за ер нь манай Монгол улс ер нь дайнаа ирэхээр дараа нохно гэдэг шиг л бужигнсан юм байдалд байна дөө. Ер нь бэлийн юм алга байна. Тэгэхээр улсын онцгой комиссын ойрын болон хэтийн тактик төлөвлөгөөгөө боловсруулсан байгаа юу бас юм болгонд ингээд төгслөөд яаж ирэхийг бид нар мэдэхгүй байна гэж ингэж хариулдаг. Тэгэхээр хэн мэдэж энэ одоо асуудалд хамдах юм бэ гэдэг ийм асуулт байна. Засгийн газараар энэ өчигдөр ерөнхийлөгчийн саналыг тэр гол саналын унгаарч нь лээ. Энэ ингээд эцэлцэн үү эсвэл дахиж ярих уу? Яагаад дэмжсэнгүү вэ гэдгээ сангийн сайдаас асууж байна. Бэлнээр 180 тэрбум гэж байна. Энэ доллар шилжүүлбэл 63 сая доллар. Тэгэхээр энэ мөнгө бол одоо нөгөө тусламж хандивын мөнгөд чи ингээд ямар ч үлдэгдэлгүй зарагдаад ингээд дууссан юм уу? Энэ ноолуурт жишээлбэл хэдэн төгрөгийн одоо төгрөг урамшуулт нөхсөн бэ гэдгийг бас тодруулж сангийн сайдаас асууж байна. За анагаах ухаан дэргэддэг энэ амьдралын заалт гэж нэг юм байдаг. Тэр нь юу хэлж байгаа гэхээр хүн амьд явахын тулд одоо юу ч хийж болдог. Тухайн гүшүүд нэг минут нэмж үгэ. Хатуу хөл хоронд байгаа иргэд чинь одоо даарч эхэлж байна. Өлсөж эхэлж байна. Ингээд хөлдөөд юм уу өлсөж өхвөл яах вэ? Энэ асуудлыг хэн хариуцах юм? Компенсац хийх саналыг ерөнхийлөгч оруулаад ирэхээр буруу мөнгө байхгүй гэдээ ингээд явчихдаг. Энэ байтугай мөнгө бол одоо байдаг тийм ээ. За хүнсний толооны хэмжээг нэг хилээдэг учраас бусдын хүмүүс асууц учраас сайн дурынхан иргэд сайн дураараа энэ хоол унд хийж өгье. А хүнс мөнс тарай гэдэг энэ асуудал дээр ер нь ямар арга хэмжээ авч байгаа вэ? Инх саран дээр ямар арга хэмжээ авах вэ? Саран гэрэл сайдын үед бариад болоод исэн юм ингээд шинэ засгийн газрын үед алдагдчихлаа шүү дээ. Одоо энэ дээр ямар арга хэмжээ авах юм бэ? Энийг нэг тодорхой хариултууд өгөөч ээ гэж хүсэж байна. За шадар сайд эхэлж харуулъя. За нэгдүгээрт улсын хурл энэ улсын хурл бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжсэн үед коронавирус COVID-19 энэ үед ажиллах юмнуудаас хууль заасан энэ хүрээндээ яаж байгаа улсын онцгой комиссоос улсын хурлын одоо парламентын үйл ажиллагааг зогсоох ямар нэгэн шийдвэр ямар нэгэн хязгаарласан зүйл байхгүй. А зүгээр тойрогтой ажиллах тухайд улсын хурлын гишүүн ч гэсэн вирус тусч болно шүү дээ халдвар авч. Туслахуудны өвн жолоочдын өвн энийгээ бас их сайн тооцох хэрэгтэй. Одоо яг бид нар бүрэн хүрээгээ хумж эцэлж чадаагүй байгаа учраас хэн тусан тусаагүй. Жишээ нь энэ улсын хурлын гишүүдтэй одоо туслах зөвлөхүүдтэй холбоотой ойрын хавтал байгаа шүү дээ. Тоонуудыг гаргаад өгсөн байгаа. Хүмүүсийн шинжилгээнд тамруулсан байгаа. Тэгэхээр энэ юмнуудаа бас сайн тооцож эрслээ бодороо л гэж хэлээ. Тэгвэл би парламентын үйл ажиллагааг зогсоох гээд юм уу гишүүдийг хориод байгаа зүйл байхгүй ээ. Тэгвэл энэ бол улсын онцгой нөхцөл шүү гэдэг одоо тав хүмүүс маш сайн ойлгож авахаа гэж бодож байна. За бид нар энэ улсын онцгой комисс, за Монгол Улсын засгийн газар, Монголын төр энэ үеүүдэд авах арга хэмжээний нэгдсэн төлөвлөлүүд байгаа. Би их олон удаа гишүүдтэй хэлж байна. Бид нар энэ стратеги төлөвлөлтүүд бүгд ингээд гарцсан ингээд одоо тав хүнд эсвэл энийг энэ одоо нээлттэй байдаг юм чи тав их ороод харж болно шүү дээ. Алаг цог өвчлөл гарсан үед, кадастрлан өвчлөл гарсан үед, хүн амын дунд нийтдээ дарахсан үед ингээд шар улаан улбар улаан нар наваад ард нь ямар арга хэмжээнүүдийг ингэж авдгийг хэдийд ямар хугацаатаа авдгийг аль байгууллага ямар үүрэг зорилготой оролцдгийг ингээд маш тодорхой энэ төлөвлөлтийн дагуу л явж байгаа шүү дээ. Энэ хариу арга хэмжээ бүх салбар дээр хариу арга хэмжээний төлөвлөлтүүд хийгдсэн, бэлтгэл ажил хангагдсан, нөөцөд цуглуулсан ийм л байдлаар ажиллаж байгаа. Тийм учраас одоо энд гинт одоо толгооноос юм гаргаад юм уу гинт хийгээд байгаа мэт ингэж
одоо бас араа болохгүй тэр цэмээ парламентын юм дээрээс бол энэ маш одоо төлөвлөлттэй яг энэ дагуу. За шатар сайдд микрофон амж үгээ нэг минут. За тэр хүнсний түгээлт хийх юмнууд чинь бас л халдвар хамгаалын асуудал шүү. Одоо энэ сайн дурын янз бүрийн юмнууд гараад одоо энэ тэнд хүн сүглүүлээ. Тэр хүн сүглүүлж байгаа хүний хэн халдваргүй гэж хэлэх үү? Хинч хэлж одоо чадахгүй. Бид нар шинжилгээ хүнд нь хамарлаж байна. Тэр үедгээр PCR-аар аваад 2-3 дахь дээр гарч байна. Тийм учраас тэр сайн санаа бодож авах, сайн санаж авах тэр хүн дэхтэй өөрөө вирустэй хүн тойроод айлуудаар юм тараачвал яах вэ? Гэх мэтлэн энэ халдвар хамгааллын маш нарийн журам юугаар зохицуулт хийж явж байгаа. Тийм учраас мэдээж одоо сонгогчтой иргэдтэй хандж байгаа юуг бол ойлгож байна. Гэхдээ энэ халдвар хамгааллын одоо энэ нэгдсэн энэ одоо бодлого юу явж байгааг бас хүндэтгэж үзээсэй гэж бас хүсэж байна. Инг сарын сувил дээр эрүүгийн хэрэгч үүссэн байгаа, шалгаж байгаа. За энийг одоо энэ халдвар 10-ны өдөр одоо 11-ний өдөр гарах юм гэсэн энийг одоо зогсоох энэ одоо шийдвэрүүд нэр устдаа шаардлага мэдэгдлүүд нь бүгд гарцсан. За энэ дээр нь мөн одоо ажлын хэсэг гараад үнэлт өгнүүд нь гарцсан. Хин хоорондоо иргэнээс ямар шалтгаалсан, тэнд ажиллаж байсан хүмүүсээс юунаас шалтгаалсан, юунаас бол. За сангасад Хүрл Батар хариулъя. За ерөнхийдөө өрх болгонд 1 сая төгрөг олгоно гэдэг ийм саналыг бол бид нар үтсэн. Тэгэхээр нийтдээ 900 мянган өрх байгаа. 1 сая төгрөг 900 тэрбум төгрөг шаардлагатай. Засгийн газрын хөтөлбөр бол хүүхдийн мөнгөөр дамжуулъя. А мөн одоо нийгмийн халамжаас одоо тэтгэр авдаг хүмүүсүүдийнхийг 100 мянгаар нэмэгдүүлж өгье гэдэг ийм шийдвэр эсвэл яг зорилт төлөвлөлтөд тааруулаад. Тэгэхээр энэ үрийг харьцуулаад үзэхээр нэг хүүхдэд өрх чинь 100 мянгаыг 12 сараар өсчихээр жилд сая 200 мянгаыг авчих واخгүй юу? Хоёр хүүхдэд нь 2 сая 400 мянган төгрөг. Гурван хүүхдэд нь 3 сая 600 мянга. Дөрвөн хүүхдэд нь 4 сая 800 мянган төгрөг. Таван хүүхдэд нь 6 сая төгрөгийг авч байгаа. Эндэлт нь 1 сая төгрөгийн хөтөлбөрөөр солино гэхээр бид нар энэ бол засгийн газрынх нь илүү юм аа гэдгийг хэл. Нэгд хоёр дахь асуулт нь бол 180 мянган төгрөг нь бэлэн бусд нь бол цаасаа гэж цаасаар гэж. Үндэсний үйлдвэрлэгчд очоод цаас үтж өгчхөөд нэр нь ямар ч хамаагүй. Тэгээ бараа авчихаар нөгөө аж ахуй нэгч нь улам хүндрэн штэ. Хэрэгжүүлэх арга механизмараа ч тэр үндэсний үйлдвэрлэгчдээ ч энэ бол хортой. Тэм учраас тэр хүүхдийнхаа мөнгөөр дамжиж явж байгаа энэ засгийн газрын энэ хөтөлбөр нь илүү оновчтой бөгөөд зөв юм аа. Гэтэл би хэлье. Анол орн дээр 178.4 тэрбум төгрөг бол хөдөлмөрийн банкар дамжиж авах гэсэн. За. Ер нь 5 дугаар микрофон дээр ариун зөөсэт хариулъя. Тухайн гишүүний асуултанд хариулъя. За хүнсний эрхийн бичигт 44,314 өрх 241,962 иргэн хамрагдаж байгаа. Хүнсний талоныг 2 дахин нэмэгдүүлсэн дүнгээр буюу 36,000 төгрөгөөр олгож байгаа. За халамжийн тэтгэр тэтгэмж хөнгөлөлт тусламжийг 11 сарын 13-нд 150,575 иргэнд бас шилжүүлсэн байна. За 163,321 иргэний 7.9 тэрбум төгрөгийг 11 сарын 17-нд шилжүүлсэн. Үүн дотор их халамжийн буюу ихэр хүүхдийн тэтгэмж, жирэмсэн ихийн тэтгэмж, цалинтай ээж хөтөлбөрүүд зэрэг орсон байгаа. За хүүхдийн мөнгө олгох хугацаа нь 11 сарын 20-нд байгаа учраас маргаашаас одоо ингээд хүүхдийн мөнгүүд бол ороод явна. За хүүхдийн мөнгө 641,000 өрх 428 641,428 өрхөд одоо хамрагдаж байгаа 1.2 сая хүүхдийн мөнгө бол олгогдно. За бүгднгийн цахимжуулж дансжуулсан байгаа. Эхний ээлжинд иргэд одоо дансанд нь шууд ороод явна. Ирэх 7 өдрийн даваа гаргаас 23-наас банкуд халдвар хамгааллын арга хэмжээнүүдээ аваад улсын онцгой комисс цагдаатайгаа одоо хамтраад аюулгүй байдлаар хангаад одоо мөнгөө бол одоо өгөх боломжтой болно. За яг одоо бол хүнсний талонд хамрагдаж чадаагүй байгаа өрхүүд гэдэг юм уу эсвэл одоо яг нэн ядуу байгаа өрхүүдэд бид нар бас ярьлагчихсан өнөөдөр 1000 өрхөд бол багцудаа хүрэхээр байна. Энэ багц дотор 20 хил гурил, 5 хил будаа, 2 хил элсэн чихэр, 3
Телеграм гоймон ургамлын тос нэг ширхэг, цай нэг ширхэг, давс нэг ширхэг гэх мэтчлэн одоо ийм багцуудыг ямар ч байсан улаан загалмаа бол ингээд хөргүүлж байна. Нөгөө талдаа тухайлсан дүүргүүд бас өөрөөхөө одоо нөөц сангаасаа мөнгө хөрөнгөө гаргаад тухайлсан одоо өрхүүдтэй хөргөж байна. Өмнө нь Food Bank гэд бид нар одоо энэ голомт нь нилээ томроогүй байсан энэ үедээ халдвар хамгаалалт хан. За, ариун зай сайд 1 минут та тодруулах минут авцсан шүү. Ариун зай сайд 1 минут гүзэв ариун. Халдвар хамгаалалт хангаад хөргөж өгч болж байсан. Харин одоо болохоор үнэхээр энэ одоо цар тахал маань нилээд одоо хүндрэх шин тохиолдолд гараад байгаа учраас бид нар одоо яалтчгүй улсын онцгой комиссийн дэглэмийнхаа дагуу түгээлтүүдийг одоо зогсоохоос иргэд бол одоо өөрсдөө сайн дурын арга хэмжээнүүдийг авч болохгүй гэсэн юм чиглэлүүд гарч байна. Тэгээд үүн дээр бол одоо хам ажиллаж байна. 16,000 хүүхдийнх нь 16,000 хоёр дахин нэмэгдүүлснээр байгаа даа. 18:36. 5 минут авцсан. За одоо авцсан шүү дээ. Авсан. Та 4 минут авцсан шүү дээ. Харин тэр 1 минутаа та дутуу 2 минут. За бүгд ижлэх нь л 2 дээр нөх нэг гэж явж байгаа шүү дээ. Аваагүй. Наранбаатар гүшүүн асуу. Аваагүй. Наранбаатар гүшүүн асуу. Бүгд дээр 2 дээр нөх